За охидоос асуулт асууя. Чиний дургу охин байдаг. Бүр үнэхээр дургу. Харахаар л бүр дургуч хүрдэг. Эсвэл чамд ямар нэгэн буруу зүйл хийсэн охин. Яаж ч юм бэ мэдэхгүй чи яаж явж байгаад тэгчихсэн бөө мэд дургу болчихсон. За нэг тийм охин байгаа. Тэгээ чамд нэг өдөр хэдхэн цаг өгсөн. Тэр охиныг тэр цагийн дотор хүснээрээ байлгаж болно. Чи тэр охинд хүснээ хийж болно. Чамд гар утсан нээлттэйс те. Чамд Instagram, Facebook бүх зүйл нь чиний гарт. Зүгээр л чи тэр охиныг хэдэн цаг хүснээрээ байлгаж болно. Өөрийнхөө бодож санаж явдаг бүхэл зүйлийг хийж болно. Ийм байвал чи яг өөрийнхөө тэр дургу охинд юу хийх байсан бэ? Бичлэгээ паузлж агаад бодоод хариулаад үзээрэй. Одоо юу бодох вэ гэхлээрээ чамд үнэхээр дургу нэг охин байдаг. Үнэхээр дургу. Энэ охинд бас яг адилхан чамтай адилхан цаг оногцсон. Тэр оногцсон цагт тэр охин чамд юу хийх вэ гэхлээр яг саяны чиний бодсон ямыг чамд хийнэ. Чамд ямар санагдаж байна? Чи ямар мэдрэмж авч байна? За нэг бодоод үзээрэй. За тэгэхээр магадгүй чи тэр охиныг би дургу юм чинь, би бүр үзэн ядд юм чинь. Энэ нэр төрийг бүр шалаар нэг болгоно. Карьерийг нь юучгүй болгоно. Хамаг муу мухаа бүхий л заван юмнуудыг нь дэлгэнэ. Бүр юучгүй болгоно. Барьж авч зодно. Хувийн аккаунт нугас надад байгаа юм чинь би орж хүснээ хийн. Ийм новшийн, адгийн, хогийн бодолт хийж явж байгаа бол хизээ нэгэн цагт тэр бүх зүйл чинь чамд эргээд ирнэ. Чиний бодсон бодол чинь чамд буцаад өөрт чинь очино. Хүн болгонд таалагддаг төгс хүн гэж байдаг байхгүй юу? Чи хин нэгэнд дургу байж болно. Тэрнтэй адилхан өөр хин нэгэн ч гэсэн чамд дургу. Энийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэглээгээд чи тэр хүний биед гар хүрээд чамд ямар нэгэн зүйл буруу хэрэг хийлээ гээд чамд ямар нэгэн буруу юм хийлээ гээд чиний дургуйч хүргэх юм хийлээ гээд чи тэр хүний нэр төр таалтаж чи тэр хүний бичлэгээ хийж чи тэр хүний хувийн аккаунтаар нь орж биед нь халтаж ингэж болохгүй. Ингэж болохгүй гэдгийг бол нь би ютуберээ биш. Үзэж байгаа өсвөр насны танд эцэг их тань. Энэ ойлголтыг өгөх ёстой юм аа. Эсвэргээрээ. Окей би дургу. Тэг угаас дургу юм чи авахтаад тэгээд хоёр бидээ халбалгүй. Би биндээ тэгж муухай буруу зүг санахгүйгээр зүгээр л окей би дургу. Зүгээр л энэ хүнтэй ойр баймааргүй байна гэд өөрийгөө нэг юм үзэн ядалт гэдэг. Тэг өшөө авалт гэдэг ийм нэг балиар бөөлж дундаас чи өөрийгөө ялгаад гаргаж авч чадж байгаа болвол үнэхээр ухаантай хүн юм байна. Фэйсбүүкээр дөрвөн өсвөр насны хүүхдүүд би бинийгээ байж боломгүйгээр дээрлэгэж хүчирхийлсэн хэрэг гарсан. Энэ болсон аимшиг хэрэг дээр кейс менежмент хийгээд үзэхээр уг үндс нь юу вэ гэхээр ерөөсөө л хоёр эмэгтэй хүүхэд нэг эрэгтэй хүүхдийн төлөө. Нэг охин нь бүр баахан олон хүүхдэд авцарч ирж агаад нэг охиноо зодж байгаа. Яагаад тэр эрэгтэйд ерөөсөө ямар ч буруу тохгүй байгаа. Хинч тэр эрэгтэй хүүхдийг яагаад буруутай гэж ярихгүй байгаа. Найз охинтой юм бэжэж найзтай нь харьцсан. Тэр охин ганцаараа очиж зодчихаагүй. Бөөндөө очиж зодсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр яг юу гарч ирдэг вэ гэхээр нөгөө сүрэг гэдэг зүйл гарч ирдэг. Хүн хичнээн ухаантай ч гэсэн бас л адилхан амтан. Хүн гэдэг амтан. Тэгэхээр амтан яадаг вэ гэхээр сүргээрээ байхдаа илүү зоригтой болж эхэлдэг. Та нар бодоод үзээрэй. Хүн хизээч замын гарцсан дээр улаан гэрэл асцсан байхад ганцаарнаа гүйж гартгүй. Харин олуулаа зогсож жогоод нэг юм уу хоёр нь гарчингууд л дагаад гардаг. Сүргээрээ байгаа тохиолдолд илүү хүчтэй болдог. Тийм учраас тэнд олуулаа очихоор айгүй хүчтэй болчихно гэж бодсон байгаа байхгүй. Тэр мэдээж хэрэг сүргээрээ явж байгаа амтнаас ямар ч хүчтэй амтан ганцаархнаа явж ивэл айн. Тийм биз? Тэрнтэй адилхан тэр ганцаархнаа байсан охин тэр охин олон хүүхэд дагуулад ирчихээр ялцчихгүй ингэж зодуулж байгаа байхгүй юу? Юу ч хэлж чадахгүй. Гэтэл яс юм дээр гуруулаа суугаад ярилцах хэрэгтэй шүү. За тэгэхээр гуруулаа суугаад ярилцах ёстой гэдэг зүйл илүү насанд хүрээд ирэхээрээ болоод эхэлж байгаа. Насанд хүрээд төлөвшөөд эхлэхээрээ энэ чинь ярилцах ёстой юм шүү гэдэг зүйл рүү ороод эхэлж байгаа байхгүй. Гэтэл өсвөр насн дээрээ энэ бүгдийг хэн зааж өгөх ёстой вэ гэхээр эцэг эхчүүд нь зааж өгөх ёстой юм аа. Саяны чамд үнэхээр дургу хүүхэд байдаг бол тий чи үнэхээр чиний таалагддаггүй хүн байдаг бол битгий муухай энэ төрөө зан гаргаарай. Зүгээр л холуурхан байчаарай. Зүгээр л хол явчаарай. Бааснаас айсандаа хол яваад байгаа юм биш. Өмхий болохлээр нь холуур тойроод байгаа шүү гэдэг шиг дургу хүүхэн чинь байгаль юм бол зүгээр холуурхан л явж исэн нэг бодлын дээр шүү.
Яг үнэндээ Монголын нөхцөлд ийм зөвлөгөө өгөхөөсөр арга байхгүй байна. Тэгээд сургуулийн нийгмийн ажилтнууд яг юу хийж чадах вэ гэхээр ерөөсөн нөлөөллийн ажил хийж чадна. Эдгээр өсвөр насны хүүхдүүдэд сургалт зохион байгуулна, ярилцсан, маш олон цагийн зөвлөгөө өгнө, маш олон цагаар давтан сонсон тэр хүүхдийг захиа бичүүлж үзнэ, яриулж үзнэ. Харин илүү төлөвшөлтөөр нь багаас нь анхаарах ёстой хүн бол эцэг гэх юм аа. Одоо хууль хүчний байгууллага яригдчихэж байгаа маа. Хууль хүчний байгууллага яригдахаар энэ хүүхдүүдэд арга хэмжээтэй зэрэг авах ёстой. Тэр хүүхдүүд айгүй өөртөө итгэлтэй байгаа байхгүй юу? Сүргээрээ ирсэндээ биш. Зүгээр айгүй өөртөө итгэлтэй байгаа нь харагдаж байгаа байхгүй юу? Тэр юу вэ гэхээр эцэг гэхийн нөлөө. Эцэг гэхийн буруу нөлөө. Тэр нь миний аав хин гэдгийг мэдэх үү? Миний ээж хин гэдгийг мэдэх үү? Ингэж далаалгадаг. Би чамайг зодсон ч, би чамайг өнөөдөр алчсан байсан ч тэр надад хамаагүй. Манай аав хин блэ, манай ээж хин блэ чи мэдж байгаа. Би цэвэрхэн гараад ирч чадна. Гэсэн ийм итгэлтэй байгаа байхгүй юу? Яагаад тийм итгэлтэй байгаа юм бэ гэхээр өмнө нь хит хитэн тийм кейсүүд байсан учраас энэ хүн итгэлтэй байгаад шүү дээ. Энэ хүүхдэд тохиролцсон гэдэг зүйл байгаа шүү дээ. Хохирогчтой тохиролцсон. Хохирогчтой тохиролцохдоо очиод сүрдүүлж болно. Тэгээд сүрдүүлээ тохиролцож болно. Эсвэл очиод дарамтлж болно. Эсвэл үнэхээр уучлал гуугаа тохиролцож болно. Тохиролцчихсан байхад 1000 шийдвэрлэх гээд нэмэргүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр тохиролцсон гэдэг зүйл дээр айгүй бас анхааралтай хандах хэрэгтэй юм шиг байна. Нэг мөнгөтэй нь мөнгөхгүйгээд дээрлэхэд нь шүү дээ. Мөнгө өгөл гараад шүү дээ. Гэсэн ийм бодолтой сууж байгаа тэр хүүхдүүд. Бүр харгаажаад юм байсан. Би яагаад тэгэж бодоод байныг гэхлээрээ нөгөө яг миний өмнө нэг бичлэг хийжсэн сууйсан дээрлэлийн талаар тэр амар хүчирхийлэлт өртсөн эмэгтэйн кейсийг шууд давпалж ярьж байгаа байхгүй юу? Тэр хүүхдүүд. Унтуулах юм байсан бол өгж агаад бүх эрэгтэй хүүхдүүдээрээ бавуулчдаг гэж. Тэнгүүт л нөгөө яг гол хүчирхийлэл үлдсэн охин нь болохоор кофе асгадаг охин байгаа шүү дээ. Тэр охины тухайн үед хийжсэн рилийг яг дуурайж хийж байгаа байхгүй. Би алчаагүй шүү дээ. Тэгэхээр тэнгүүтлээ нөгөө нэг кофе асгасан охин нь одоо охтын холбоо энэ төр байгуулсан гэж байгаа байхгүй. Тэр охтын холбоо нь болохоор дээрлэхэлт хүчирхийлэлт өртсөн охтуудыг хамгаална гэж байгаа. Ямар гээжийн нийгмийн гаж үзэгдэл вэ? Тэгэд охтын холбоо байгуулад явжсэн чинь хүмүүс засарсан биш үү? Хүн засарч болно шүү дээ. Хүний толгой дээр халуун кофе асгаад бүр улаан цайм хүчирхийлэл үлдчихсэн охин хүчирхийллийн эсрэг охтын холбооны тэргүүн нь болж засарх юм уу? Зүгээр энэ хүүхдүүдэд эцэг ихэнд байхгүй бол энэ хүүхдүүд хинч биш. Хохирогчийн талаас харахад бол хохирогч аль болох тохиролцохгүйгээр энэ асуудлыг бүр сайн лавшруулад өмгөөлөгч аваад шүүх хурланд болоод тэр хүүхдүүдийг цохих ёстой газарт нь байлгаасай гэж хүсэж байна. За Солонгост болохоор 10 жилийн хүүхдүүдийн дээрлэхэлтийн талаар маш ноцтой авч үздэг. Яагаад гэвэл яг нийгэмд гараад байр суурь эзлээд карьер нэглээд эхлэхээр нөгөө нэг 10 жилийнх нь амьдрал, өнөөх оюутных нь амьдрал, аимшигт хэрэгтэй юмнууд ил гарч ирээд тэр хүнийг бүр оронгоор нэрвэлдэг байхгүй. Тийм учраас одоо Солонгост 10 жилийн хүүхдүүдийн хувийн хэрэг дээр дээрлэхэлт байгаа бол тэрийг тэмдэглэдэг болсон. Тэгээд их сургуульд орох хэсгийг бас ярилцдаг болсон. Монголд бас энэ талаар санал асуулга сошиалоор яваал илээ. Монголын хувийн хэрэг дээр энэ хүүхэд хүн хүүхэд дээрлэгчсэн гэж бичнэ гэхээр өөр айгу асуудалтай болчихж байгаа юм. Тэ? Хувийн хэрэг ямар илээ? Гэтэл тэр хувийн хэрэг дээр яах юм? Энэ хүүхэд ингэж дээрлэгчсэн, ийм үйлдэл хийжсэн, ингэж хийх юм, бичих юм. Тэр өөрөө бас айгу асуудалтай. Тэгэхээр магадгүй их сургуульд орохоор болох юм бол хүүхэд дээрлэгчсэн, хүчирхийлэлт үйлдчихсэн хүүхдүүдийг их сургуульд яаж элсүүлэх вэ гэдэг талаар дахин хувийн хэрэгээс гадна өөр ямар аргаар шийдэж болох вэ гэдгийг боловсролын яамч гэсэн өөрөө ингээд авч хэлэлцээд ажил олгоод ярилцвал болно зүгээр юм шиг санагдаад байгаа. Надаар хилүүлдэхгүй тэр Шангрилагийн тэнд очиж суудаг гэж байна. Тийм орцонд камергүй орцон зоддөг юм байна. За тэгээд бүр ингээд бөөнөрө бүлгэн mūсгсэн TikTok дээр ямар зүйлүүд бүр маш олон бидний мэдэхгүй зүйл байдаг юм байна. Тэрийг гэхдээ одоо энэ бичлэгэн дээр би ярихгүй. Яривал гэ та нар угаасаа ярьсан яриагүй Facebook гүйлгээл бүгд л гарч ирж байгаас хойш. Гол нь энэ асуудлыг одоо бид нар яаж шийдэх вэ гэдэг дээр айгүй анхаарлаа хандуулах хэрэгтэй. Зүгээр л за угаасаа тохиролцсон юм байна дөө гэд хайчих болохгүй юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Тэгэх юм бол дараагийн хүүхдүүд ч гэсэн уучлаарай манай аав ээж мөнгөтэй. Тий? Би чамайг бараг аав ээжийнхээ мөнгөнд таруулаад зодчих ухааны юм яриад сууж ахаар үе болцоход байна. Тийм учраас хэрэг ийм хүчирхийлэл үйлдсэн тохиолдолд аль болох тохиролцохгүйгээр эцсээ хүртэл арга хэмжээг нь ахуулдаг байгаасай гэж хүсэж байна. Тэр хүүхдүүд юун дээр амар ихтэй байна вэ гэхээр би насанд хүрээгүй учраас намайг яахчгүй байтайгаа л явуулчихна. Тэ?
хариуцлага тооцсон гэх юм бол манай аав ээжтэй л ирчин. Тэгээ манай аав ээж мөнгөний нөгөөд харуулын төлөөд явуулчихна. Ерөөсөө ийм л ойлголттой яваад байгаа юм. Тэгэхээр Солонгос ч гэсэн яг энэ асуудалтай нүүр тулсан. Тийм учраас манай Монгол улс ч гэсэн одоо энэ чинь хүүхэд насанд хүрээгүй хүүхэд учраас учраа мэдэхгүй ингэсэн маа гэдэг зүйлийг хоош нь тавиад насанд хүрээгүй хүүхдийн бижиж насанд хүрээгүй хүүхдийн зан авир үйлдэлд үйл тохирох үйс ийм зан араншин характер үйлдэл гаргасан болвол тэрийг нь яаж шийтгэх вэ гэдгийг бас айгуу сайн хууль хүчнийх нь хүмүүс ил тод гаргаж ирээд бидэрт бас энэ шийдлийг нь танилцуулах илүү сайн байна. Тэгэхгүй бол би насанд хүрээгүй юм чинь ингээл хүснээрээ гэмт хэрэг үйлдэл явж идэг. Манай эцэг их мөнгөтэй юм чинь гээд хүснээрээ гэмт хэрэг үйлдэл явж идэг. Ийм амар нийгэм болж болохгүй. Тэгэхээр бид нар яг одоо ийм сошиал дээр маш идэвхтэй хүчтэй өөрсдийнхөө үзэл бодлыг илэрхийлж байгаатай адилхан эцэг хүртэл шийдвэрийг ч гэсэн бид нар сонсох хэрэгтэй. Шийдвэр хүртэл нь бид нар явах хэрэгтэй л гэж бодож байна. За тэгээ дараагийн имчилгээрээ уулзцгаая.